За манай энэ чинь юу гэдэг газар билээ хөө? Thomas Jefferson Memorial. Cherry Blossom Festival гэлээ. Тий. Тэр үе нь одоо болж байгаа юм шиг байна тий. Сакура дэлгэрэх цаг аа. Лаг нэрхсэн. Нэрэл сакура гоё л харагдчихлаа юм л та. Японууд 100 жилийн өмнө гэлээ юу гэлээ энэ чинь? 101 жилийн өмнө Энх тайвны бэлэг дэндээ болгож 3000 сакура авчир суулгаж гэж яжээ. Одоо нөгөөдүүл ийм бүдүүн бүдүүн. Бараг л манай Улиас шиг энэ тэр болчихсон байна тий. Тэгээд энд одоо тэр нөгөө фестивал юмнаас нь болоод зөндөө их хүмүүс цуглдсан, паркинг олдохгүй. Би тэр сүүлийн хэдэн минут ч ингэ явж байгаа мэдэхгүй. Юу 10 минут биш ээ. Янз бүрийн л тэр худалдааны юмнууд байх шиг байна. Маш их хүмүүс байна уу энд. Энд Indian Curry Kebab Halal meat гэсэн ийм одоо хүнсний худалдааны машин явж байна. Тэр кебаб гэхээр нөгөө юу шорлог төрлийнх нь байдаг байхгүй. За энэ нөгөө нэг карандаш одоо тэр нэг жоохон харагдал байл л да, засвар үйлчилгээ хийж байгаа юм билээ. Гадна өнгийг сайжруулж байгаа юм шиг байна. Энэ одоо бодвол манайх наадмын өмнө нэг гоёж моёж юм хумаа яадаг шиг нэг удахгүй болох гэж байгаа баяр юм хумны л өмнө юм хийж байгаа юм шиг байна. Энэ хөө яаж мэдэж байна? Наа чи мэргэн юу лээ мэргэн Мэргэн түргэн хүн шүү дээ. Мэргэн цонх. Яагаад мэргэн цонх? Мэддэгт мэргэн цонх гэдэг. Одоо ингэж л юу хөгжүүлж байна те? Амралт соёлын Амралт зугаацлыг үр дүнтэй байлгах. Тэгээ одоо энэ үүрэн дамжуулаад янз бүрийн худалдаа наймааны ажлууд өндөр өргөн цар хүрээтэй хөгжиж байгаа юм байна да. Тэгээ энэ чинь юу гэдэг гол гэлээ нөгөө голын нэр нь? Потомак. Потомак. Тэрээсээ сонсож байгаа. Аль болох хурдан хэлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол баригдчаад байгаа байхгүй. Буруу байлаа тэ нүү. Хамка их засаж байна уу та? Хамка их засад дург өргөнө. Буруу хэлээд байна гэлээ. Яг засаж байгаа чи тэгэл. Би сая тэгж хэлсэн чи гөө.